iOS 15.72-ийг апдейт гарсан байна. Апдейтийн хэмжээ 259 гигабайтаар гарсан байна. За тэгээд ямар утсан дээрээс байгаасаа шалтгаалаад апдейтийн хэмжээ нь өөрөөр байдаг. За нин ялангуяа бүр өмнөх вэржингээс апдейт хийж байгаа бол апдейтийн хэмжээ бол илүү их байна гэсэн үг. За 15.71-ээс бол арайч бол 259 гигабайт бол байхгүй, арай хамаагүй бага бол байна гэсэн үг юм аа. За тэгээд iOS 15.71 дээр дараагийн апдейт нэзээ гарах юм бэ гэсэн таам хоёр таамаглал дэвшүүлж ийсэн. iOS 15.72 миний карт үрж байгаа энэ апдейт бол бүтэн 1 жилийн дараа ойролцоогоор тий 23 оны намар гарна гэж тооцож ирсэн болвол тэгэж бол таарсангүй. А хоёр дахь таам өнөө байсан байх хэр за яг мэдээлэл аюулгүй байдлын холбогдолтой чухал апдейт гарах юм бол iOS 15 зэрэг ингээд шууд одоо апдейт нэгээд iOS 16-атаа цуг ингээд гараад байгаа гэсэн хоёр дахь таамыг бол төвшүүлж ийсэн бол ингээд хоёр дахь таамын дагуу бол одоо ингээд явах юм байна. Тэгэхээр iOS 12 шиг биш iOS 15 бол чухал мэдээлэл байл байдлын одоо тийм хөгжүүлтийн код орж ирэх шаардлагатай болж ивэл тэгж удаан хүлээхгүйэр тухай бүртнийг гараад явах юм байна. Тэгэхээр одоо iOS 16.3, 16.4-тэй зэрэгцээд iOS 15.73, 15.74-д нь болоод ингэ гарч явах нь ерөнхийдөө бол одоо баг тодорхой болж байна гэсэн үг юм аа. Apple-ийн сайтн дээр iOS 15.72-ийн яг юу одоо мэдээлэл аюулгүй байдлын шинжилгээтэй холбоотой кодууд орсон байдгийг бол тавьсан байсан. За хамгийн ихнийх нь бол Apple AVD гэдэг бол эсвэл энэ яг юу вэ гэхээр аудио файл болон видео файлыг одоо эргүүлээд декод хийгээд анхны байсан хэлбэрт нь бол оруулах тэгэхэд ашиглагддаг юм одоо фреймворк гэж ойлгож болно. Тэрнтэй холбогдлоо засалт ингээд орсон гэж байна. За дараагийнх нь болохоор AVE video encoder гэдэг одоо анхны одоо тайлгаж байгаа зүр тухайн кодыгоо encode хийдэг одоо зүйлдер бас юм мэдээлэл байлгүй байдлын юм кодны сайжруулалт тал орсон гэж байна. Эхнийх дөрөв бид нар бол харсан те decode хийдэг тийм одоо фреймворк дээр засалт орсон бол дараагийнх нь бол encode гэдэг хэсэгтэр нь бас юм засалт ингээд орсон гэж байна. File system буюу чиний яг одоо гар утсан дээр яг ажиллаж байгаа үйлдэл систем чинь file systemтэй холбоотойс мэдээлэл байлгүй байдлын юм одоо сайжруулалт тал орсон гэж байна. Graphics driver буюу одоо чиний үйлдэл систем дотор чинь одоо нэг жижигхэн одоо тийм доголдол үүсэх одоо юм боломжтой байсан учраас тэрийг бас ингээд залруулж ингээд зассан гэж бол хэлсэн байна. IOHD family гэдэг бол байна. За энэ болохоор юу гэхээр би танарт өгнөлж ийсэн үйлдвэрийн систем дээр ямар нэгэн одоо аппликейшн ажиллахад ард талд нь kernel гэж зүйл дандаа ажиллаж байгаа хамгийн чухал бол хэсгээ үйлдвэрийн системэд гэл ярьсан тэрнтэй ерхийдээ адилхан төстэй зүйл гэсэн үг. За боддоор яаж бууж ийм гэхээр чиний гар утсан дээрх энэ тооч, за тэгээд энэ товчлуурнууд, тэгээд одоо яг энэ гар утсан дотор дотор байдаг мэдрэгчүүдийн чинь ер нь бол ажиллаулж идэх зүйл гэсэн үг. За тэрнтэй холбогдлоогоор мэдээлэлгүй аюулгүй байдлын кодыг бол ингээд бас сайжруулж оруулж ирсэн байх нэ. iTunes Store гээд одоо App Store-ийн өөр store байдаг чиний гар утсан дээр тэр store-той холбогдлоо бас юм мэдээлэлгүй аюулгүй байдлын сайжруулалт орсон гэж юм. За миний байнга ярьдаг kernel гээд одоо тэ би сая дүнгийн зөэлсэн үйлдвэрийн систем дээр ямар нэг application уншихад тэрнийх нь яг ард нь ажиллаж идэх хамгийн чухал зүйл бол kernel гэж зүйл байдгаа гэсэн тэрнтэй холбогдлоо маань адил сайжруулалт орж ирсэн байна. Гэхдээ энэ удаад орж ирэхдээ бол ганцхан л одоо сайжруулалт орж ирсэн байна. Өмнөх iOS 15.71 дээр ойролцоогоор 5-6 байсан бол санаж байна. Одоо энэ libxml2 гээд одоо хоёр засалт орж ирсэн байна. Энэ болохоор чинь үйлдвэрийн систем гэдэг одоо нэг сан гэсэн үг, нэг төрлийн яг XML төрлийн одоо документуудыг бол ажилладаг тийм сан гэсэн үг. Тэрнтэй холбоотой юм хоёр бол мэдээж хэрэг мэдээлэл аюулгүй байдлын юм сайжруулалт бол орсон гэж байна. PPP гээд бас муу байдлын одоо kernel-тэй холбогдлоо бас юм бол асуудал үүсвэн мэн тэрийг ингэ залруулсан гэж байна. За ингэ энэ preference буюу чиний үйлдвэрийн системийн одоо ажилладаг юм тохиргоонуудтай холбоотой бас юм зүйл байсан юм асуудал үүсвэн мэн тэр нь бас ингэ сайжруулж орж ирсэн гэж байна. За тэгээд Safari буюу бид нар одоо байнга ашигладаг одоо application байгаа тэрнтэй холбоотой бас ингэ UI-тэй холбоотой юм одоо тасалт бол орж ирсэн гэж байна. За тэгээ хамгийн сүүлд нь болохоор ийм веб китнүүд бол нилээд үс энэ одоо ойролцоогоор хэдэн цааш 1 2 3 4 5 5 байна. Веб киттэй холбоотой бүр юм 5 засалт орж ирсэн байна. Веб кит нь яг юу гэхээр ер нь яг гар утсан дээр яг интернет ашиглаж ашиглагддаг аппликейшн гэсэн үг. Одоо чи Safari байж болж гин, App Store байж болж гин, саний бидний дурдсан яг iTunes Store гэж болж байгаа юм. Тэтгэртэй холбоотой одоо мэдээллийн аюулгүй байдлын кодонд тул сайжруулж орж ирсэн гэсэн үг. Ялангуяа WebKit дээр бол нэг ялангуяа iOS 15.72 дээр бол яах нь маш ихээр бол орж ирсэн байна. Дараагийн iOS 15-ийн апдейт буюу iOS 15.73 тэгвэл iOS 16.3-тай бол ойролцоогоор цуг гарна гэсэн үг. Тэгэхээр хугацааны хувьд 4-6-7 өдрийн дараа л гарна гэсэн үг юм аа.